Улсын хурлын бизнес эрхлэгчдийн дэмжих чиглэлд анхаарч бодлогын зохицуулалт хийх хэрэгтэй гэсэн байр сууриас Улсын хурлын Монгол Ардын намын бүлгийн гишүүд хандаж байна. Холбогдох тогтоолын төслийн талаар бүлгийн өнөөдрийн хурлаанаар яригдсан. Тухайн асуудлаар Улсын хурлын гишүүн Батэрдэн байр сууриа илэрхийллээ. Улсын хурлын тогтоолын төсөл дэх нэг гол зохицуулалт нь банкны салбарт тодорхой өөрчлөлт хийх чиглэлж байна. Бас зээлийн хүүг бууруулах боломжийг бүрдүүлэх шаардлагатай тухайд тогтоолын төслийн үрээнд яригдж байна. Улсын жишгээр энэ банкны салбар бол өөрөө тийм нийтлэг олон нийтийн паблик хэлбэрээр бол ажиллах ёстой гэсэн юм зарчмтай. Энэ байж аж бол цэвэр байх ёстой. Гэтэл манад бол дунд нь хэд ч нь л одоо 50-60% бол эзэмшсэн ийм хэлбэртэй болчиход байна. Банкны салбарын хөрөнгө эзэмшигч нь. Хоёрдоор хүүтэй холбоотой асуудал чинь нэлээд гол асуудал болж штэ. Тэгэхээр банкны салбарын хүүг бууруулах асуудал маань банкныхаа их усүр за тэрнээс гарч иж байгаа илүү зардлуудыг бол танах хэрэгтэй. За мөн жижиг дунд үйлдвэрүүдийг дэмжих холбогдох сангийн санхүүжилтийн хэмжээг нэмэгдүүлэх талаар улсын хурлын тогтоолын төсөлд зарим заалтыг тусгасан байна. Тогтоолын төслийн хэлцүүлгийг байнгын ороо болон улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар үргэлжлүүлэх юм. Харин улсын хурлын ээлжит сонгуулийн товыг өөрчлөх, цаг хугацааны хувьд хойшлуулах шаардлагагүй гэсэн байр сууриас улсын хурлдах Монгол Ардын намын бүлгийн гишүүд хандж байна. Гэхдээ сонгуулийн үеэр нийгэмд ямар нэг эрсдэл үүсэхгүй байх аюулгүй байдлыг хангах чиглэлд засгийн газар анхаарч тодорхой зохицуултуудыг хийх хэрэгтэй гэдгийг улсын хурлын гишүүд сануулж байна. Улсын хурл нэмэгд зүрдгийн албан татврын хувь хэмжээг бууруулах шийдвэр гаргах хэрэгтэй гэж улсын хурлдах арчилсан намын зөвлөлийн гишүүд үзэж байна. Мөн эдийн засгийн